Орой мэндийн хөргийн үйлчлэгчтэй та бүхэнд бүрэн гарэг бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар та бүхэн санал хүсэлтэд манай пэйж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. Сайн байна уу? Ингээд Зэник телевизийн хамтрагч нэвтрүүлгийг үзэн суугаа нийт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд энэ удаагийн шин дугаараар одоо 3 хамтлагаа оролцож байна. Тэгээд 2 хамтрагчтай энэ өдрийн мэндийг хүргээд амжилт хүсье. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагчаас ямар зүйлээрээ ялгардаг гэж боддог вэ? За, яг миний хувьд гэх юм бол би бол өөрөө ерөн жоохон дууга талтай талтай мөртлөө жоохон бууртай сууртай гэх юм уу, ямарсан нэг тим юм байдгаа. Тэгэд манай Аана гэх юм бол оо маш тийм оо яриа гэх үүтэй тий бит хоёроос илүү яриа хөгжтэй. Илүү одоо тийм одоо юу гэмдэй одоо ямар ч гэсэн надаас илүү тийм одоо нэг юм ярианы тийм эмоц ихтэй тийм хүн гэж би боддог. За тэгээ Ану маань болохоор Ану болохоор маш тийм төлөв гэх юм да. Чөр айгуу тийм гэж байна. Ер нь айгуу тийм одоо маш одоо хүнтэй нэг юм ийдэг гэх юм одоо нэг юм ийдэг найлахаа гэж би бол боддог. Гэтэ мэдээж өөрөө юу гэж боддё, Аанаас юу гэж боддё мэдэхгүй л дээ. Тэгээд тийм байна гэж. Тийм байна. Миний хувьд гэх юм бол энэ 90-аас илүү арай жоохон амьдрал дээрээ дуртай шүү дээ. Тэгээд тайцан дээрээ бол манай соолоо илүү дуртай шүү дээ гэж. Тэгээд манай би бол энэ 90-аас арай илүү жоохон тийм хамгийн баг уйлантан би юу аа тэр арай жоохон хагаж арай жоохон тийм уйлын хай ч юм уу тийм нээлттэй хүмүүстэй ярилцдаг юм уу да манай хоёр. Тий, ерөөхдөө бол одоо соло манай бол шийдвэртээ одоо маш үнэнч байдаг тий, одоо хамгийн ахлахч гэдэг утгаараа ч юм уу маш одоо төс тас нэг заавал заагүй болгүй бүх юм ойлгомжтой байдаг. А би бол хизээч хуурчин магадгүй одоо маш их сэтгэлийн хөдөлгөөн ихтэй. Тэгээд юмд амархан дууж өгдөг ч юм уу. Заа за тэгвэл ингэчээд айл олох юм болох бүтэх тал нь юу байна гэдгийг хардаг. Тэрүүгээ ялгаатай юм болоо гэж бодож байна. А манай Ана бол их хөвчлөлтэй. Одоо бас маш их яриа хүн. Тэгэхээр би бол Анаг бодвол ерөөхдөө би өөрийгөө тэт нэг тийм дууд сүтэн хүн гэж боддог л дээ. Анагийн Анатай харьцуулахад би бас харьцан гоо дууд сүтэн одоо арах бах. Хамтрагчтайгаа өнгөрүүлсэн хамгийн хөвчөлтэй бас дурсамжтай аялал тань юу байсан бэ? За ерөөхдөө хамт одоо бараг л гэрийнхэн шигэл хамтаа байж үзсэн. Гэрийнхээсээ ч бараг илүү хамтдаа цаг мөч өнгөрөөж дсэн. Тэгээд миний хувьд бол Солонгост бид гурав хамт байсан одоо тод санагддаг. Тэгээд яг гурав бас жоохон охин тэгэл Солонгосын бүхэл зүйлд суралцж байсан те, хоол, унд, хувцсаар одоо хамтлаг дуучид entertainment ямар байдаг бүх зүйлийг суралцж байсан. А түүний хажуугаас яг гурван биенийхээ анцлогийг ч гэсэн шинээр олж харж ирсэн гэж хэлж байна те. Жишээ нь одоо манаас олоо маш цэвэр чих юм бай ч юм уу. Ана битөрийн хувьд болохоор ингээд одоо маш их тийм өөрсдийн хөрөө байх дуртай те. Өөрсдөндөө их тав тухай бүрдүүлж ингэж байх дуртай ч гэдэг. Тэгээд Солонгос төнгрөөсөө хэдэн сар бол хамгийн бас гурван биендээ маш их ойрцсон
гоё дурсамжтай үе байсан гэж боддог. Тэр хэдэн он байсан? 2003 он уу, 4 он уу? 3 он. 3 он тий. Тийм, бид нэг нэг DR Music гэдэг солонгосын компанитай, entertainment компани урилгаар очиж хэдэн сарыг Baby Walks гэдэг одоо солонгосын ерөнхийдөө entertainment нэлийн одоо өвчин авцсан байсан тэр үйлдэл тий гарч ирсэн тэр. Тэгээд хамтлаг дуучдынхан одоо байрладаг байр тий яаж бэлтгэлээд их хэн тэдэртэй танилцаж явж исэн. Тэгээд бид ч бас нэлийн жоохон мэсэж ч тий. Тэр бол үнэхээр яг дурсалтай өвч юм. 11 онд бид нар яг хаврын 4 сарын 28-29-нд анхны одоо би даасан чихэнээр тоглолтоо хийчихэд яг өвл 12 сарын ихээр бид нар Америк руу одоо яг өөрсдийн би даасан тоглолтыг одоо тэнд амьдарч байгаа оршин суудж байгаа монголчуудтай тоглосон. Тэгээд яг тэр мөч бас маш одоо тод бөгөөд гой санагддаг. Яг тэгэх юм бол бас одоо өнөөдөр Монголын нөгөө шал өөр өнцгт байгаа тийм тэр монголчууд маань тэнд яаж амьдарч байгааг яг өөрсдөө өндөрөө үзэж бидний тоглолтын дээр ирж одоо тэр бидний дуунуудтай хамт дуулж хамт та бүжгэлж одоо нэг үт шиг ч гэсэн үнэхээр гайхалтай тэгэж өнгөрүүлсэнд одоо үнэхээр бас сэтгэлд одоо маш тод үлдсэн. Яагаад гэх юм бол бас монголчууд манаас амьдралынхаа төлөө одоо гэр орныхоо төлөө маш их зүтгэж байгааг тэндээс бас олж харсан. Тэгээд тэрнтэй бас хамт хоёр хамтрагчтайгаа тэр одоо зүйлийг хамтдаа хийж ингэж зүтгэж явсандаа маш одоо хүртэл дурсамж тод гоё үлдсэн байдаг. Сэсэр пенц найцэг юу чат энэ Монголын хамгийн анхны чат аппликейшн юнитед хэрэглэгчд зуны урам шуудад амрагдсан олон олон сюрприз аваарай. Харилцааны шинэ ертөнц юу чат. Танд байдаг хамгийн үнэтэй материалог зүйл юу вэ? Онцолч нёгийг нь хэлнэ үү? Ер нь яг уу материалог зүйл гэхээсээ илүү яг миний үзэл бодолтой өөртөө сэтгэл хангалуун байх, өөртөө таалагдах, заавал ч бусдад таалагдах тэр бол алдгүй. Тэгэхээр зэрэг өөртөө таалагдах гэж бол тэгэхээр зэрэг материалог зүйл ингээл одоо юу гэдэг хүмүүс шиг би ерөнхийдөө гайхах дургуултэй өөртөө таалагдах дуртай. Тэгэхээр зэрэг энэ бол зөвхөн хэрэглээ тий өмсдөг хувцас одоо утас машин юу гэдэг юм хэрэглээ очив заавал ч үнэ онцолч яг тийж амар хамгийн миний үнтэй үнтэй тий тэрнээсээ илүү яг надад өөрөө хөдөлмөрлөж авсан зүйл илүү надад үнтэй байдаг. Тэгээд яг өөрөө хөдөлмөрлөөд өөр тий ажил одоо аав ээжээс ажихаа гараас гараад гэж ярьдаг тий ажил хөдөлмөр өөрөө хийгээд олсон тэр юм маань маш гой санагд. Өнөөдөр миний бүх хэрэгж идэлж хэрэгж аваа миний өөрийн хөдөлмөрлсөн зүйлээр л олж авсан зүйл маань байдаг. Тэгэхээр зэрэг миний бүх юм үнэтэй. Хамгийн үнэтэй зүйл гэх юм бол та хамгийн анх оо хамтлагийнхаа дуран бүтээл өөрсдөө гэсэн яг дуугаа гаргаад тэгээд яг одоо тэр одоо дуугаараа нэг том хөлтөн төр бид хоорондоо дуулж исэн. Тэгээд тэндээсээ одоо олсон одоо юу гэдэг цалин гэх юм аа яг тийм цалингаараа юу авсан хэлээ. Би нэг өөртөө бүгж авч исэн юм аа. Тэгээ тэр үед бас 2000 нэлен дээр штэ 10 жилийн өмнө нэг юм манайдан бүгж яг авч исэн яг ихтлүүрээс. Цефинд байгаа гэж. Тэгээ тэр бол маш үнэтэй одоо хүртэлдэг анхны одоо штэ. Яг тэр бүгжийг авчаад ээж би ийм бүгж авсан гэсэн чинь ээж бас надаар охноороо маш их бахархаж гэж хэлжсэн. Тэгээ ээжигээ бас тэр үед маш их баярлуулсан. Тэрэндээ бас маш одоо хүртэл одоо тэр бол миний хамгийн үнэтэй. Өөрт минь одоо дурсамж болсон үнэтэй зүйл манад. За миний хувьд гэвэл сайн хөө бодлоо та над байгаа зүйлээс надад хамгийн одоо удаан хадгалсан ч юм уу үнцэнтэй салахыг хүсдэггүй зүйл юу юм болоо гэд бодтол. Миний хийх хөвчм надад яг бодтолоо.
Тэгээд хэл хөгжмөө би 2008-9 оны үед юм уу да. Анх удаа Солонгос явад. Тэгээд тэндээ судалдаж авчихсан. Тэгээд яг нөгөө тэр үед хөгжим бүжгээс дөнгөж ингээл одоо дандаа л хөгжим бүжгийн коллежаас авсан хөгжимтэйгөө олон жил тоглож жаад анх удаа гадаад усаас өөрөө хөгжмөө сонгож аваад тэрнийг ингээд тэг тоглож үзэхэд надад үнэхээр одоо гой санагдчихсэн. Тэгээ тэр үед би яг одоо газар болгоноор хийлээ тоглож авч ирсэн болохоор одоо миний хамгийн одоо хагацх дурггүй хаач очисон үргэлж найдгэнч хөндлөж явдаг одоо үндэцүүл маань бол миний хийл хөгжим. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтгийнхаа ямар занд хамгийн хайртай вэ? За энэ асуулт үнэхээр таадаг. Тэгээд ер нь би бол ямар ч хүнд ер нь сайн сайхан үгийг хэлдэг дуртай. А гэхдээ илүү бас яг хажуудаа байгаа тотныхоо хүнд бас тэр сайн сайхан үгийг ер нь манайхан нэг заримдаа нэг албаар хэлэхгүй ч гэж байдгүй ах л та зүгээр ингээд нэг анзаарахгүй ингээд үргэлж хажууданд байдаг учраас тэгж бодчихсон тэгж анзаарахгүй байж гэсэн үе зөндөө байсан баха. Тэгээд тэр мөч бүхнээсээ уучлахгүй маран хоёроос уучлахгүй маран. Тэгээд хоёр хамтрагчийн маань одоо хамгийн минь одоо би одоо хайртай зан гэх юм бол манай Анагийн хувьд бол яг нөгөө өөртөө хүн ямар хайртай байдаг хүнийг яг тэгж харилж чаддаг. Бүх найз нөхд ер нь бүх одоо Анаг таньдаг хүмүүс юрн мэдж байгаа хаа энийг бол надтай хамт бүгдээр хэлэх бах. Тэгээ тэр зан үнэхээр тэр зан маш хайртай тэр зан гарна үнэхээр бахархаж тэр зан өөрийнх нь бас өөрийнх нь амьдралын бас нэг одоо гол түлхүүр болж явдаг болов гэж бодож байна. За анута маш хайртай анутаэр маань одоо хөгжим бүжгийн яг нэг ангийн одоо хөгтөд манай Ана болохоор манай одоо Исма ангийн хөгт байсан. Аа тэгээд Анутаар яг хойлоо одоо 6 настай гасаа хэмэ удаа өнөөдрийг хүртэл одоо хамттай байна. Тэгээд яг одоо танаа нэвтрүүлгийн ёо гэдэг чи. Танаа нэвтрүүлгийн нэр шиг үнэхээр одоо сайн хамтрагч, сайн одоо нөхөр бол чадсан найз маань манай Ану. Тэгээд үнэхээр одоо хүнийг зоох цагт нь хүний дотор ямар ч үед сэтгэлийн одоо дэмэр маш их урам өгч одоо хүнийг гутарсан үед бол тэр зүйлийг сэргийг л гаргасан юм аа гэж байхгүй болоод мартаж нэг эргүүлээ. Тэгээ тийм учраас маш их хайртай. Ануда бас тийм тэр бол хайртай гэж хэлж байгаа үнээс чамдаа хайртай шүү. Тийм үг. Ийм хайртай хин тэг хинийч амл номд яваа. Тэг хинийч өмгөөлж хамгаалж ингэж гой хайрлж явах болно, хөндлөж явах болно. Тэгээд анууга бас маш их хөндлөдөг. Аа ануугийн хаби ямар занд хайртай гэдэг түрэн бас хоолой хэлсэн. Маш гоё тийм ийм зөөлхөн эмхтэй гэж үтдэг штэ. Их гоё ийм зөөлхөн гоё үзэсгэлэнтэй. Нурал өвчтэй. Гоё биеттэй. Би ч үрсэн анууга биеийг хараад болчтой гэж. Би энэ хайртай байна гэж хэлдэг. Маш гоё зөөлхөн тийм хүнийг бас аюу сайн сонсож чаддаг. Хүнийг сонсдог хүн сонсдог гэдэг хүмүүс бас байдаг тий. Тэгэхээр хүнийг сонсдог хүн гэдэг чинь бас хүнийг сонсож тэр хүнийг ойлгох юмсан тий одоо тий юу хүсэж байгаа яаж байгаа эсгүй бол сэтгэл нь маш хэцүү аа. Би бол хэцүү үе юм ч юм уу ямар нэг юм болоод ану таан гоё сэтгэлээ нэгэ туц муцаар байл ингээл аюу гоё болчтой. Тэр болгонд тийм найз бас хүн болгонд заадаггүй байх гэж бодож байна. Тэрүүгээрээ би бас маш их азтай. Тэгээд тэр занд нь маш их хайртай. Тэгээд бас амлынхаа бас нэгэн баг нь болж явж байгаа. Тэгээд авиасанд нь хайртай. Тэгээд гоё дулж байгаа тэгээд хоолонд нь хайртай. Бүжиглж байгаа тайзан дээрээс энэ хоёрыгоо хараад бас бүр өөр ихгүй бас их маш их баярлаг. Хамт тайзан дээр дуулаад тэгээд хамт ингээд нөгөө тайзан дээр дуулаад анхныхоо тоглолттэй хоёр дахь тоглолт гэх мэтчлэн юм ингээд хамтдаа бүжгэлээ дуулаад маш их гоё бахархаж хайрлж явдаг да. Тэгээд сологийн маань
хувьд гэх юм бол маш гоё тийм эмхтэлэг гоё дуу цөөтэй нэг гоё тийм хүн хайрламар нэг хүмүүс байдаг шүү дээ. Тэ. Та уг дуу цөөтэй гэдгээрээ өөрийгөө илэрхийлж чаддаггүй гэж байгаа юм шиг нэг тийм гоё дотн зөөлөн тэгээд одоо хамтлын ахлагч гэдэг хүнийхээ хувьд бас их хайрламар үнтерийн ахлагч хүнд баймаар тийм зан чанар байдаг. Ямар нэгэн шийдвэр гаргахдаа бас маш илүү зөв талаас нь гоё хардаг тий. Тэгээд маш гоё хоолойтой. Тэгээд маш гоё үгэлдэг. Тий. Авьяасанд нь илүү хоёр нэг цаг авьяасанд нь бас маш их хайртай. Та гурвын нөхөрлийн үнц нь юунд оршдог вэ? Одоо түрүүн нэгсэн соло хоёр бол тий 6 настайгаас ахвалал нэг ингээд найзууд хамтдаа дууны тэмцээ одоо бүхэл зүйл хамт оролцоор хэлсэн тий анатаага бид хоёр 2004 онд тий анхны цомог гарснаас хойш гэж бодохоор 11 жил дараа өнгөрсөн байна. Тэгэхээр миний хувьд бол бид гурвын нөхөрлөлийн хамгийн том үнэтэй зүйл бол ихтгэлцэл юм болов уу гэж бодож байна. Тэгээ одоо хизээч одоо би хоёр найзтай бол эргэлдэж байгаагүй юу ч болж ирсэн. А одоо бас яг хөө эмгтэй хүмүүсийн ч юм уу октодын үерхлийн хүмүүс хэврэг гэж ярьдаг те найдаж болохгүй ч гэдэм үү. А миний хувьд бол би хоёр найзтай цаг үргэлж юу ч тохиолж ирсэн итгэдэг. Итгэсээрч байх болно. Тэгээд энэ бидний бас нөхөрлөлийн хамгийн том үндэс юм гэж боддог. Хамтчсан үе байлгүй яах вэ? Одоо найз нөхөд болохоор тий хамтдаа цаг хугацааг өнгөрүүлэх тусам янз янзын буруу ойлголцол тий гомдол санал одоо бүхэл юм хүн болгоны айдалаар бид гуравт байдаг. Яг одоо ингээд бодоход энэ болгоны ард давж гаргадаг зүйл нь миний найз надад ингэж бодоогүй ч юм уу тий миний найз надад угаасаа хамгийн сайхныг хүсэж байгаа ингэж байгаа гэж цаад хүндээ итгэж байгаа учраас тэр бол хизээч томроол дамжраал тий одоо тийм үүрлдэхүү тийм болохоор тэгж бодож байна. За миний бодлоор бол бид гур бас ануугийн хэлтэй бас санал нэг юм хөө хөгжим одоо тий урлагт хайртай мөн чанар манас бид гурын хөрлийн үнц юм болоо толгойн юм болоо хандлага маань бас маш том оршин тогтнодог төрөө үнц юм нэг зүйл юм болоо гэж бодож байна бодож чаддаг тий. За миний хувьд бол би саяхан анууд битээ нэг хоол идчих та анууд бас хэлж ирсэн юм аа. Яг нэг үнцний ярихаас өмнө би эмигээ бас ярмаар аавынхаа гэж. Тэгээ эми манай намаа готолч одоо хөгжим үжин коллежид төлдөрөөр ангид би өөрөө тэнцээд ингээ орж исэн. Тэгээд эми маань үнэхээр одоо энэ охин маань бол хөгжмөр явах хэрэгтэй манай одоо тэгээд төрөл одоо саданд бол хөгжмөр явсан хүн ер нь бол ховор байдаг гэж яг анаа хөтлөнд таавалж авч оруулж исэн. Тэгээд би тэрийг бол тод санддаг. Тэгээд эмидээ маш их баярлалаа. Эмидээ хайртай шүү. Тэнгэрээс бас намайг үргэлж харж явдаг байх. Үнэхээр тантай хайртай шүү гэж хэлмээрэн. Яа гэх юм бол өнөөдөр эми маань хөгжмөжин коллежид оролцсонараа би энэ хоёртойгоо уулзч хөгжмийн одоо мэдрэмжтэй болж тээ. Хоёр найзтайгаа уулзч өнөөдөр ингээд өөрсдийнхөө мөрөөдлийг зорилго болгоод ажил болгоод ингээд хийж байгаа нь бас миний өөрийн одоо үнц нь мэдээ маш их баярлаа гэж хэлмээрэн. Тэгээд яг л ана хоёр сая хэлсэн чи бид гурийн үнц нь бол үнэхээр итгэлцэл бид гурийн одоо нөө төр ану зөөлнсэй гэдэг шиг энэ их гуруулаа тэм зөөлхөн уйрамтай тэм хүмүүс тэгээ энэ бас бид гурийн маш их нэгтгэж явдаг болов уу гэж бодож байна. За ингээд нэвтрүүлгийн маань 2 дахь удаа эхэллээ. Тоглоомын дүрм ясараал бид гурван хоорондоо тоглоод тэгээд хожигдсан асуултанд хариулах хэрэгтэй юм байна. За эхлэх үү. За алах тэнгэрээ үзээ те. Тэр 3 2 Олей. За. За ялч хөлгөж байна. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагч та хэрэг хайртай вэ? Хайртай бол үл хөдлөлөөр илэрхийлж үзүүлнэ.
За хоёр хамтрагчтай бол маш их хайртай. Тэгээд түрүүн угаасаа миний одоо асуултын хариулж исэн ярианаас хайрт хэрэг хайртай юм та бүхэн мэдсэн баха. Тийм учраас яриад авах шаардлага алга. Зүгээр ямарсан дуугар бас илэрхийлье гэж бодлоо. Зүгээр ба мэдчихлээ. Камертоны дунууд би маш их хайртай. Тэгээ ка өөр явах гээд ахгүй юм нэг дээр үйн дуу. Тэгээд камертоны нэг дуу бас юм хэрэгтэй зориулж болмаар. Манай ер ч гэсэн юм дунд хуртай. Би та хоёрт хайртай. Бүхнээс илүү чамдаа би хайртай. Хайр гэдэг бидэн гурвийг ад жаргалт байдаг юм да. Нэг хоёр гурав. Сайн дараалах юм. Ой, сайнсан дараалцсан шүү дээ. Тэг дараалцсан дараалцсан. Би саалаа бажаа саалаа чамаа чихг. Ганцаараа би дааж сомог гарах хүсэл байдгүй. За сонсч гэж. Нөгөө надад бол нэг тийм ганцаараа би дааж цомог гаргах юм уу? Тийм бол бодож байгаагүй. Ганцаараа би дааж кино тоглоно гэж бодож байгаа гэж. Тийм. Тийм байна да. Ура. Ура. Хамтдаа дуулах дуртай дууны хайсгаас манай үзэгчдэд дуулж өгнө. Цэцгэс модтон энэ дүнрээр төгөөс чимэс балан энэ дуалдаан өрсгөл өсгөл мөрнөн дунглаг бас мөхийн өрөөл хөрхэд энд хайр амсан өрөөл хөрхэд энд Харансан дэлхийн ягаан зүрээ дуусахгүй харин үлгий мэнгэн мэнгэн жил миний Монгол аз жаргалын үлгээр төгсөшгүй Аз жаралын дуэнд дуусашгүй. За ингээд манай төлөвлөгийн 3 дугаар үе маань хэллээ. Суултаа өмнө танилцсан. Эсрэг хүүстэнтэйгээ танилцах хамгийн шилдэг арга тань юу вэ? За ямар ч сан таалагдсан одоо залуутайгаа танилцах хамгийн шилдэг арга минийхээр бол өөрөө байх юм одоо өөрөө байгаад тэгээд ямар нэгэн одоо 2 ашиг ч юм уу 3 ашиг байх нь л хамгийн шилдэг арга л гэж боддоо шүү дээ. Шилдэг арга гэдэг Яг үндэ одоо юу гэдэг нэг арга хэрэгэлж танилцж байгаагүй болохоос ч юм уу сайн мэдэхгүй байна. Яг ерөнхийдөө одоо эсрэг хүстний хүн ингээл таалагдах юм бол мэдээж хэрэг сайхан инээмсэглэн тэгээд одоо их тааламжтай байгаа гэдгээр ямар нэгэн байдлаар тэг илэрхийлэн шүү дээ одоо инээмсэглэн хажууд нь нүтэй гэхгүй юу? Эмэн гэж. Тий, одоо тий, ер нь ингээд ямар нэгэн жоохон стресстэй ч юм уу шал өөр юм бодсон байгаа хүнийг танилцъя гэд очиод өдөөд авахгүй бах тий. Тэгэхээр тэр хүнээр өдөөлхийн тулд өөрөө их тийм гоё тааламжтай, тайван байна гэдгийг илэрхийлж өгнө. Энд байх нь надад их таалагч ин гэдгээл зөвхөн тэр хүн төдийгүй эргэн таны хүмүүстэй илэрхийлэх бах. Тэгээд одоо Тэгэл ирээл талсын да гэж. Яа.
За ингээд нэвтрүүлгийнхаа 3 дахь үе дээр асуусан асуултанд хариулж одоо хоцсон байна би. За тэгээ тийм учраас бас нэвтрүүлгийнхаа дагуу одоо энэ хурдыг эргүүлж одоо шагналаа авах юм байна. Мацавсан төлбөр чин дугаар. Энэ юм те. За. За баярлалаа. Баярлаа. За ингээд YouChat гэдэг нэртэй шинэ аппликейшн нэгдсэн байна. Ингээд бүгдээрээ уцаа сэгсэрцгээ. Сэсэр хэмц найцэг юу чат энэ Монголын хамгийн анхны чат аппликейшн юнитед хэрэглэгчд зуны урам шуудад амрагдсан олон олон сюрприз аваарай. Харилцааны шинэ ертөнц юу чат. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагчтай хандаад чин сэтгэлийн үгээ хэлнэ үү? Хоёр найзтай хандаад өдий болтол хамт байгаадад маш их бахархдаг. Тэгээ маш их бас баяртай. Тэгээд ирээдүйд бас олон зүйлийг хамтдаа хийж чадах шүү гэж хэлмээрэнэ. За чин сэтгэлийн үг хэрч одоо маш хайртай л гэдэг үг хэлэх байх та. Тэгээд хоёр найзтай одоо маш их хайртай шүү. Одоо маш их хайртай шүү гэж хэлмээрэнэ. За тэгээд та хоёртойгоо учирсандаа бид маш их хаттай хөө гэж хэлмээрэн. За. За ингээд энэ удаагийн дугаар маань Unitel Group-тэй хамтарч байгаа юм байна. Тэгэхээр Unitel-ийн зүгээс бид гуравтаас цэцэн гарын бэлгийг явуулсан байна. Ингээд хоёр хамтрагчтайгаа. За Unitel-ийн нэрийн өмнөө. За. Тас нэг гэж өгсөн байна. За их баяр та. Шууд залгаа. Вау. За сайхан бэлэг тэмдэглэлтэй дэш шаарсаа явах гэсэн байх тийм. Баярлалаа юмтэлтэй. За ингээд нэвтрүүлгээ тоглон сууж үзсэн бид гурвтаа хамт байсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд утгагүй та бүхтэйгээ өөрсдөө шинэ дуугаар шинэ уран бүтээлээр хамтдаа бүгдээ уулзцгаанаа. Баярлалаа. Сэсэр хэмц найцэг юу чат энэ Монголын хамгийн анхны чат аппликейшн юнитед хэрэглэгчд зуны урам шуудад амрагдсан олон олон сюрприз аваарай. Харилцааны шинэ ертөнц юу чат.